Юм айлч. Хэлмээргүй байна. Сайн цохор юу цон золсон ингээд Faction episode 15 эхэлцгээе. Тэгэхээр бөөнөр энэ episode-оор episode яг яаж эхлэх вэ гэхлээр яаж эхлэх юм? За би сэл хайн үгүй үгүй байж би өөр юм аа. Ой. Савсраг нэг ажил. Юу болсон чи? Яг нэгээг хоёр байна. Юу болсон чи? Өөрлөө үед хоёр байна. 97% success. Rage 6 19% success. Rage 5 69% success. Нэ. За одоо үлдсэн хоёрын Rage 6. Rage 5. За одоо чи чат харж заяа. За. Аа. Ингэж эхлүүлэх чийсэн болно. За би эцэм нэг 10 ширхэг book аваад байгаа. Legendary. Чамтай би хуваалцахгүй угаас чамд god юу байгаа юм чи. Тэ чаа. Ганцаар ярил. Би угаасаа ганцаар ирсэн. За чамд хэдэн book байна? Надад одоо 2 book үлдсэн. 3-ын 1 хэлсэн юм чи. Rage 5 61% success rate. Хамгийн Rage нь хийдэл хамгийн дээдл нийтэд гэх юм. 6. За за дараагийнх нь. Дараагийнх нь нэгддэггүй god damn. Protection 5 Protection 11 god damn. Амар их нөө нэг god apple ицсэн юм шиг их цус өгд юм билээ уул. Тийм үү. Ажиллуул аа. За дараагийнх нь 1 2 3. Өө энэ нэг book шиг юм ажилтдаг. Чи нэг нээч. Нэлээгээ. Нээч чадаж гэнэ үү? Бэж минийх 3 болчихлоо. Бусдын 50-тай. Аа. Нээч нээч 3. За би дараагийнх нь 1 2 3. Аа номаа. Drunk 1 33% юм нэ. Next. Би хоёроор нээчлээ. Life Steal Rage 1. Өө ядаргаа. Надаа юу хэрэгтэй шүү дээ? Inquisitive гэдэг. Тэр чи хэрэгтэй шүү. Дараагийнх нь за надад одоо дөрөв хөлдсөн. За хоёрын нээч тэгэлээ. Аа. Нэгддэггүй. Нэгддэггүй юу? Нэгддэггүй. Энэ би нэггүй. Drunk helmet-ээс нь болоод байгаа юм болоо. Жоо жоо согтоо номоо нээч байгаа юм болоо. Аа битээ уугаад байгаарай. Өө би нээчлээ. Чи нээчж байгаа юм уу? Юу юм? Inquisitive байна уу чамд? Бах. Protection 2 31%. Маа энийг ав. Gears 1 74%. Юу энэ хоёр хоёлоо болохгүй юм уу? Надаа нээдэ. За. Аа. Юу вэ? Rage 2. За дараагийнх нь. 93% success 2% destroy. За. Protection 5 гинэ. Чаавас. За дараагийнх нь. Ма энэ хоёроо аваарай. На энэ хоёрыг нээчих нээчих миний оронд дээ. Над дээр яхаар нэгдэх байна. God damn. Пам. Deathbringer 1. За. Хэдэв гэж юм. 94% success 21% destroy. Нааш өг. Оо. Пам. Юу юм? Enlight 2. Нааш өг, нааш өг. Ма. Хэдэн юутай? Enlight 2 нь 54% success байсан. Йоолочих уу? Enlight 2-аа чи өөрөө Тэр дэмий ах те. Жохон байчвал би нэг тэгж аа номнод тостох байгаа. Надад зөндөө л лээж дээр байгаа. Тэгээ дааст гарангууд би надад чинь Би яла би энэ Deathbringer-ээ юунда хийлээ? Бүүцэнтэй хийчлээ. Yes. Тэг тэг уусаа гайгүй хөртэй байсан. Deathbringer өө хүүрээ. Deathbringer нэг надад байсан юм биш. Бүх юм дотор хийж болно шүү дээ, тий? Хамаагүй шүү дээ. Болно. Тэгээ Deathbringer-ыг уусаа бүх хувцсандаа хийдэж шүү. Тийм. Заавал. За би Tinkerer хийгээд хий заяа. Protection Life Steal хэрэггүй, Rage 5 байгаа юм чи Rage 3 хэрэггүй, Drunk 1 хэрэггүй, Rage 1 хэрэггүй. Protection 5 хэрэггүй лөө. Protection 5 бол надад байгаа. Чи тэгтээ яг нэг нөөц хадгалчихгүй. Эвдэлцөө. Ямар ч азгүй байдаг нас. Аз таардаг нас. Хэрвээ protection ажиллаж байвал яг God apple гэсэн юм шиг хүндээ тэгж цусан юм юм бэл. Амар их авсаар байгаа гэсэн. Rage 2-оо би яачих вэ? Яг чаа. Grinding sword-д. Grinding sword-д хийчихдээ юм лөө. Аа мэдхгүй. Тэгээ дараа нь flex болох хэрэг гарав. Хийчих үү? Хийлээ шүү. 5 4 It's. За одоо надад чи мессеж авахгүй л яа. Эч би юугаа зүгт drunk helmet зүгт. Ямар уу? Аа чи чи харин гайгүй байна. Амар уу? XP 10,000 байгаа юм биш. Дахиад нэг бүх level нээх юм байна. Нээч тийм лөө. Ном чи 15 мянга. Одоо 17,000 байна л да. Нийч. 2000-ыг өгчээсэн үү да. Үгүй. Inquisitive 4%. Тийм. 54% тай. Яг уу YOLO-дох юм уу? Үгүй байж байж. Арай үгүй юу. Destroy-тай энэ ачаа. 55%. 55%. За чи байж би наад. YOLO-дох хэрэггүй те. Даастны юм юм болоод тий. Надад даас зэн үзээд хийвэ. Хийвэ хоёр. Энэ юу даас зардаг хүн байхгүй бах та. Юу? Legendary даас зардаг хүн байхгүй л бах та. Байхгүй хөө тийм амар хүн. Тийм амар хагартлаа баяцсан байхгүй. За Legendary даас зарж байгаа хүн байна уу? Чи авч өгөөрэй зөө. Би оптой байгаа биш. Тий оп хөрлөө. Би авч чадахгүй шүү дээ. Би 17 мянга шүү дээ. Э чи мөнгөгүй юм уу? Би мөнгөөр rank up. Mystery Dust байна гэнэ. Mystery Dust. Юугүй шүү дээ. Тийм шүү дээ. Mystery Dust хог шүү дээ. Нэр хогно шүү дээ, тий? Хогно шүү дээ. Задлаагүй хэсгийг юу гэж нэрлэдэг лээ? Мэдгүй маш. Энд дээр Rage 6 нэмчил хөөрөөд ах юм болов уу? Мэдгүй. Тэр Rage 6 нэмэхэр тийм юм лээ. За би чинь XP-г хараад та надад нэг 7600 XP байх шүү. Sell hand. За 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 манай stream ч бараг 2 3 цаг явчихтэй. Ер нь ингээд чи 30 минутын өмнө яа гэж хэлээстэй. Явсан гэж хэлээ. 30 минут явж ийн гэж хэлээсдэг юм уу? Үгүй. Аа за. Миний 2 цаг бараг 3 цаг хүрэх гэж л байх шиг байна. 2 цагийн өмнөөс эхэлсэн гэж юм. За тэгэхээр ерөнхийдөө энэ удынхаа одоо дуусгаад одоо би нэг онцон хийхгүй байх уу гэж бодож ин хувьдаа өөрийгөө. Тэгэж төгнөж байна. Пис месси барихгүй юм уу? Чи одоо тэгээ гарах гээд байгаа юм уу? Үгүй би байхад бол байна л да. Нэг онцон хийхгүй байх. Би ерөө онцон хийвэл буцаад stream ээ цацнаа тэгэхээр. За. Дээш хөөрөөдөх юм заримдаа. А тийм болохоор жоохон холдт юм болов. Өө жоохон холдонгууд ингэж байна. Амар зүгч. Жоохон холдонгууд ингэж байна. Ойртохоор дээш хөөрөөд байгаа юм биш үү? Тийм ээ, тийм үү? Тийм үү. Тийм. За за чи өргөжлөл өргөжлөл. За за ингээ бүгд үзсэнд баярлаа. Тэгээ маргааш өнөө орой бас нэг юм хийж магадгүй. Тэгээд ер нь тэг орой хийж магадгүй болохоор бас ойрхон байж чадахгүй дөө. Тэгээ ер нь намайг сав дарсан хүмүүс л үздэг юм шиг байгаа. Яг нэг хідүүн л байдаг юм шиг байгаа. Би тэгж бодоод байд. God damn it, яга гацчихва. Гэтэл маа тэр хэд үзэх бах та. Гацсан юм уу? Гацсан ш. За за. Яга гацаад байд юм бол god damn it. Серверч гацаад эхэллээ. За тэгэхээр баяртай гэж дуусгаач. Бүүм гэж дуусгаач. За хотлоо. За. Дууссан юм уу тэгээ тануулсан? За. Йоо. Бас баяртай. Аа, баяртай суугаа би өөрийнхөө өрөөг хийлээ. Чи ч өөрийнхөө өрөөг хий заяа. Би эхлээд нэг grinding өрөө хийн штэ. Blaze. Аа тийм. За. Доор би өөрийнхөө Blaze-ийн grinding хийн. За. Нэрээ би чиний өвч хийлээгүй юм. Энэ нэг ганц Iron Golem spawner хийсэн байгаа. Энэ бүх Iron миний хогоосоо. Аа. Лидер навтай хогоосоо. Хүй хүй байж хүй. Би drunk тай болохоор урд явж чадахгүй л да. Come on. Оо 55 ширхэг аяр авцсан ш. Ее 47 ширхэг аяр. За чи чи Сэлхэн. Сэлхэн. 3000 доллартай олчлоо шүү. Эцсийн 2000 зүгээр зогсож 2000 орчих. Энэ амар бол ой. Чи нэр overload 2 өгөхгүй юм уу? Ана enlight-ууд чи минийх шүү. Чи на overload 2 ав. Чамд угаасаа overload байгаа сте. Байгаа надад overload 3 байгаа. Enlight-ууд надад хэрэгтэй. Надад угаасаа ганцхан overload л гэсэн чи дотоо байгаа. Yes, орчлоо. Yes. Yes, yes. Easy ёо. Чи яахгүй юм уу? Чи энэ нэг муухай юмнуудаа tinker хийхгүй юм уу? Аль надад нэг dust олж ихгүй юм уу? Тэгж яагаад чи чи нэрэ dust асууад байгаа те. За би гяс миний enter chest-энд байгаа хаа. Би enter chest руу орчод ирээ. За тэгт. Би enter chest-энд жоохон нууц юм хийт. Би Inquisitive дөрөвтэй л болчихоо. Тэгвэл арай хурдан XP авах бах. Тэгвэл Inquisitive 2 арай удаан. За би энэ баахан хогнод дундаа үзтээ за. Миний энэ хогнод дунд орцсон байж магадгүй. Inquisitive 4, 2 бол байна. Inquisitive. Дахиад нэг Inquisitive 2 байна. Энэ миний хогнууд хэтэрхий гоё юмнууд байна. Rage 6 хэрэггүй илүү надаа. Хэрэгтэй те. Rage 6 чи хийцэн биз дээ. Би ч хийцэн л дээ. Гэхдээ дараа нь өөр сэлэм мэлмэ алдуулж хэрэг болох байл гэдэг. Rage 5 л юм байна. Хэдэн хэрэгтэй лээ чам? Хэд хэд хэрэгтэй лээ? Чамд хэд байгаа нь тэрийг л авъя л та. Үгүй, чамд хэд хэрэгтэй юм? Би чамайг сагтлах хийх гэдэг шүү дээ. Надад 54% success л ш надаа. Тэгэхээр чи би чамд 46-г авчрах хэрэгтэй юу? Тий. Чи тийм амар их юмтай юм уу? Арай үгүй л. Тоглож байгаа байлгүй дээ. Аа? Тоглож байгаа байлгүй дээ. Чи наа дотоод нэлж байна да. Тоглож байгаа байлгүй дээ. Хаа очиж. Tinker энэ хэрэггүй юмнууд, хэрэггүй номнуудаа би яаж л. Их үр Inquisitive Сайн харж байгаарай. Байж байгаарай, байж байгаарай. Auto smelt энэ тэрийг яагаад. Нэг dust. Дахиад нэг dust. Unique dust, simple dust. За, яах юм? Харж. Ой, clear lag энэ төр байна уу, байхгүй бол. За. Ой нэ. За, бэлэн үү? Маа хэдэв гэж байна. Байж байгаарай. 30% гэж байна. Яагаад ийм амар их хувьтай байгаа ч юм тэгэлэх. Байж байж болоогүй наа чи. За, зараа. Маа. Маа маа. Oh my god. За, ямар хөө. Аа, за за, хараатгаа би нэмэт хий. 84, 94, 98. Хүүе, дахиад нэг dust тай шүү дээ. А, энэ ах чинь 100. За за. Чи юм ямар амар тоондоо сайн гэлээ. За, юу юм уу? White scroll байгаа юм уу? Надад байхгүй шүү дээ. Би нөө сагж байгаа өгсөн. YOLO. Орцсон уу? Инкес дөрөв эрэхтэй те. Би пивнүүд дандаа үз. Орсонгүй. Аа, бодлоо дүнсээ орсон шүү дээ. Чи яаж мэдж байгаа? Дуурж байгаа биз дээ. Аа, тийм үү. Нөө сонсогдоод байна уу? God damn. Чамайг айлгах гэсэн чи. Enlighten чи хэрэг болохгүй лөө. Enlighten гэдэг чи амар юм шүү дээ, тий. Амар enchant шүү дээ, тий. А, наа чи зохиол гараад цус нэмэн. За, би чам Inquisitive 4 олчлоо шүү дээ. Авах юм уу? Хүлээ. Ой, За, би Inquisitive 4-тэй болцсон. Тийм, би чам 100% болгоод ирэх үү дахиад. А, энэ ч арай 100 болохгүй. Чи хаанаас олсон юм наадгаа? Хултлан дээшлэлт дээр. Миний пивнүүд дунд байна. Миний пив Хэрэггүй. Чи наадгаа хадгалчих. Номтой. Яах юм? Хадгалаа явж байгаа юм. Надаа Sword-ын дотор орсон шүү дээ. За. Би одоо хэр хурдан яхаа зүт. Хэр хурдан XP нэмэх үү зүт. Оо, чи сайхан зогч шүү дээ. Би угаасаа сайн зоддог л доо. Хөөе, teleport чи ганц туршаад үзчихв. Энэ чи гэртээ юу? Хүн алъя л доо. Надад rank тай хэд байхгүй шүү дээ. За, ярьж дараа нь алъя. Тэр teleport ыг ер нь хассан дээр үү? Мэдхгүй, тэр Байж одоо ийгүү. их сонио chance айгу бага юм шиг байна. 1000 гаравж иж нэг очтой юм шиг. Тийм үү. Амар олон харав. Teleportation хэд байсан чамд? Энэ teleportation 3 байна. Чи хамгийн сүүлийн 6 мургаар нь туршиж үзсэн үү? Хамаа надад нэг байсан баха. Би тэргүүр туршид олохгүйсэн баха. Би чи өчтөр энэгүүрээ ганц харвсан болчихсон шүү дээ. Энэ нөгөө god bond болохоор teleportation 4. Үгүй, би 24,000 XP-тэй болчихлоо. Easy байгаас. XP бол easy easy. Би нэг ultimate хідэн бүх нэгэд. За, би нэг хүн авчрах гээ үзчихье. Чи би сэтгэлээ бэлж байгаарай. Юу ч нэг малгай. Би чи хэрэггүй хэрэггүй ярьш. Бэлээ. Боллоо, айчлаа. Ой, Guardian 7-той болчлоо би. Guardian 7. Надад 6 байсан юм байна. Би Guardian 7. YOLO. Oh my god. Хөлөндөө өгдөө шүү. Хөлөндөө өгдөө шүү Guardian-ы. Яагаад энэ болохгүй байгаа? Guardian-ыг ёо хэлэх гэж. Яагаад хөлөнд Орцоо. Орсон ш. Тэгээ яагаад миний chest энд ороод ирсэн? Юу гэж? Chest энд Guardian орсон байгаа. Орцсон байгаа. Тэ. А, үгүй үгүй, зүгээр хөлөндөө хийж enchant аа тааралдаг байхгүй, би чам enchant тай тааралж өгөх гэдэг шүү дээ. God enchant. Аа, за за. Гэхдээ миний юу энэ л тэ. Махаа нөө өсөж Би яачих вэ? Transmog scroll ашиглчих уу? Юун дээр transmog scroll бүх хувцсан дээр ашиглал та. God болгож байгаа л. Гоё юм шүү дээ enchant. Би ашиглчлаа. Чи Item надаас нь хэдэн transmog scroll аваад нөө надад аа надад авагдахгүй байна тий. Бүх хувцсан. Яах юм тэрийг? Хувцсан дээр хийж. Зүртэй шүү дээ. Би дээрэс нь нэмж юу хийж болох юм уу? Юу enchant уу? Тий. Боллоо яа. Наа чи зүгээр чиний хувцсан дээр enchant-ыг тоолж авдаг байхгүй юу? Аа. Өөр илүүтэй байх. За. Ой, надаа энэ chest-эн дээр 8 8 гэсэн биш тоон. А тий. Наад дээр чи 8 enchant. Энэ simple-ийн тооцдгүй юм уу те? Simple-ийг тооцох байлгүй. Тооцдгүй юм байна. За хараатах. 1 2 3 4 5 6 7 8. Simple-ийн тооцдгүй юм байна. Simple enchant. Тэгэхээр надад дахиад enchant хийх боломжтой гэсэн үг өстэй те? Нэгийг 9-ийг хийдэж ш нэг хувцсан дээр. Тий. Тэгэхээр би юу хийнэ гэсэн үг вэ? Юу байгаа? Чам Deathbringer байгаа юм уу? Надад Deathbringer 1 байна, Overlord 2 байна, Guardian 6, Wither 4, Cactus 1, Tank 1, Commander 4, Spirit Link 4. Enlight байх. Enlight байхгүй. Enlight хэрэгтэй байна. Enlight ч нөө цохиулангууд цусаа нэмж шүү дээ. Enlight л хэрэгтэй шүү дээ. Өөр юм хэрэггүй шүү дээ, тий? Enlight. За. Би тэгвэл Калас таслаа шиж чам. За. Inquisitive Sword өгсөнд баярлалаа. Ганцаараа тэгж их ярмаар байгаа юм байна би. Таслахгүй дөө. Аа. Би ганцаараа гэрээ барих хэрэгтэй байна. Stylish хүн хэрэггүй наддаа. Би өөрөө stylish хүн л даа угаасаа отлол. За. Таслаа баяртай. За. God damn it отлол. Энэ яаж нөө зөхөд юм? А энэ хоолгүй болоод яагаад тааш. Тэгэхээр гэрээ яаж янзлах вэ өнөрөө? Энэ хогнуудыг яаж янзлах вэ? God damn it. Гэтэ бид нэр юугаар яахгүй заяа. Ийм ногоон өнгөөр яахгүй. Ногоон клеер хийхгүй. Бүүнэр арай өөр клеер. Warp shop. Энэ сэлэмнүүдээ ишээчи. PV1 энэ ямар сэлэм вэ? Нэ сэлэм бэ. Надаа юу байгаа илөө? Glowing байгаа юм байна те. Glowing энэ дэр хийчихдээ юм бэлөө. Protection aquatic angelic implant. Ой. Орохгүй шүү дээ. God damn. Өц энийг төр зөртөө өмсчлээ. Тэгээд би чи юу авах гээд л аа тэндээс авах гээд л шүү дээ. Ямар өнгөн дээр вэ? Лидерийн өнгө аль нь дээр вэ? Та нар ши дээр. Энэ хөгийн өнгө байна. Ногоон өнгө угаасаа ашиглагдсан байгаа. Энэ эсвэл энэ. За энэ хоёроо солиол авчий дөө. Энэ өнгөөр ханыг барайл тэгэл шал юу хоёрыг энэ өнгөөр барьчих те. Авцсан уу? Үгүй. Авахгүй те. Гацсан үгүй юу? Заримдаа гацаад байгаа. Нэтер нээснээс хойш бүр гацаад байгаа ш. Skills 5. Эндээс нэг бүм бүм. За болоо. Home a base. Энийг хайчи. Tinkerer. Skill deny. За энэ угаасаа ажиллахгүй байгаа юм чи. Enlighten байж гээ те. Venus. Boom. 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 God damn it. Yes. Ямар вэ? Ultimate 8. PV1 бум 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 бум. Enlighten энийг хаяад. За тэгэхээр ингээл энэ чи одоо ханаа барих гээд байгаа шүү дээ өнөр. Fly ашиглаж болох нь fly. Slash нэр хүн байна уу зэт. Slash нэр бигцлээ нөр хүн болох. Ямар амар өндөр харагдаад байна манай гэрч. Гайгүй баха. Энэ glowstone нэг бас авах хэрэгтэй байна да. Би бол байж гэж хэлэх гэсэн чинь авах хэрэгтэй байна. Энэ сэлэх тооч аваад аваад. Барабум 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 ба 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 ба. Ой, энэ мөн үү? Биш энэ чи хайстээс. За, хайстынхаа ачаар бөөнөр Donator pickaxe хордон зөгтөг болгож ш. Айц. Get out, get out. God damn it. Get out. Хэд цадаа болох гээд байгаа байж энэ мөгийг ийц. Тайсан бөнөр энийгээ барьчлаа. Маргааш би Walking Dead-ийнхаа episode хийх юм гэж бодож байгаа. Нийлийн удаа нэг 2 цаг магч юм. Тэгж ихгүй бол хүмүүс бас Walking Dead, Walking Dead гэлээ тэгэл гэд байлээ. Өшөө чинь ямар видео байгаа ил онер тийм. One Piece, One Piece Pirate Warriors тэрийг одоо тэр бараг одоо дуусгаж байгаа. Би бол нь яасан юм аа. Нэг үе бичлэг хийсэн юм аа. Тэгсэн чинь яахгүй байна. Яахгүй байна гэж нөгөө үхсэн байхгүй тэр үе дээр. Тэгээ тэр бичлэгээ бас цогцсон. Угсаа би үхээрээ бүр өөр өөр. Яг сүүлийнх нь босс дээр нь алуулчихж байгаа байхгүй хамгийн амар босс дээр. Тэр чи уурлаад бүр яалаг авахд. Тэгээ түр тоглохоо болцсон ш тэр чинь. Би тэгж байгаа дөрвөлжлөөс тоглоно доо. Тэр бараг дуусгаж байгаа юм чинь. God damn нэг чи надад ямар одоо энийг барилга шиг юм аа нэг. Өнөр Big-тэй ярих юм уу? Тэгэхгүй бол энэ барилга амар удаан баригдах юм шиг шүү дээ. Big-тэй ярьжсэн тэр шүү дээ, тий? Тэг чи гуйдгартай байна уу? Миний бичлэг гуйдгартай болсон та нарт одоо Call me гэж биччихье. M B Z Call me өнөр Big гэж яхан тороолтоо таа заа. Юм бичиж байна уу? Call me, call me. Call me past. Хордлаараа хордлаараа гэд. Жаахан тороолтоод үзье. What? Эд сэрийг л this armor 5 Demon Forge нэ нэг сүртэй сэлэн биш. Мис эно хийзүүлж байна. Мис time 16 минутын дараа болох юм шүү дээ. Хакта байна sorry. Хак ингэж байгаа шалган да. Тэгээ ер нь бол ханаа ингэж хийчихнэ. Тэгээд дээврээ энэ өнгөөр яачвал яадаг бол ямар харагдах вэ? Энэ биг зэг юм хэлье. Биг зэг юм хэлье. Хей хей хей. Calm. Calm me, calm me, calm me. Oh my god. God damn it. Дандаа ингэж яах юм аа. За энэ даашлуулах, даашлуулах. Та нар миний password ыг хараагүй ч хараагүй юм шиг байна. Бүүм ара бара бум бара бум бара бум. Яга call авахгүй байна. Болилч. Дандаа нэг өөрийгөө бааз дээр нь тавьсан байж байгаа юм Skype. What? Off өгч юм өнөр өөрсдөө. Тэгэхгүй бол бид нарыг оруулахгүй гэж байна. Spam цаар агаад яачлаа. Энэ нэг spam ных нь юуг нь болиулнаа. YouTubers дээр болиулнаа байж байгаараа. Бичлэг хийж гин. Гацчдаг нас. За одоо зүгээр OP хүрлээ бум абарабум Диоп хүрлээ Big залгаач Skype Skype R гэвчиж. Oh my god. Залгаач. Нөгөө усан дамсгалдаг хэд өгч гэнэ. No. No. Өгмөргүй. Залхааг болохоор ч за одоо залгах гэж байгаа. Яах гээд байгаа юм бэ? Өө нэ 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 санаад байгаа юм намайг. Үгүй нэг юм хэлгэсэн юм аа. Юу юм? Чи home above гэж очи та. Home above. Home above. Оо байхгүй ямар амар гонигтай хэлж байгаа юм би устгацсан. Суугаа. Home хомынхоо дээвэр рүү гараад ирэлтэй. Яаж гарах вэ? Чамд устгацсан юм уу? Устгацсан. Чи оронд нь юу хийсэн? Би нөө амар тавхан хомтой байсан болохоор оронд нь би нэтэргээ хийсэн юм аа. Оо суугаа. Home above тэр юу болоод байгаа юм? Тийм устгаад байна уу? Манай нэг хан маань дэлбэрсэн байх юм. Тийм байна уу? Хин манай нэг ханыг дэлбэлч юу? Дэлбэрсэн байна харин чи харж явах хэвээр хүн байсан юм байгаа сте. Мэдээгүй. Би анзаараг баха. Би өнөөдөр ч ингээ нетрээр явцсан юм аа. Ви Faisal 2 байсан мэт сте. Ви Faisal байгаагүй л дээ. Би ганцаараа л байсан л та. Одоо тэгээ энэ ханыг хин засах юм? Яа тийм амар том ангаацсан байгаа юм. Тийм байна. Одоо баг энэ чи яг West руу нь яваад үзье. Тэгэхээр харагдан чам. Жаажих. Би ихлэ махаат яг өсөж унлаа. Манай хоомыг устгацсан байна гэж юу? Sad face. Аа чи амар уянгын дуу тавил. Сэлэрээ гараа. Хоом устгацсан гэж хэлээгүй шүү дээ. Харин хан маань устгацсан байна. Харин тийм ээ хан устгацсан гэж хоом л орж өгдөг чинь л гэсэн үг. Одоо яана? Одоо тэр ангаацсан байгаа нь чи коплоор одоо бүглээд очиж. Бүгэлчээдэг гэсэн. Тэр ачаа бүгэл бүгэл. Би энд ажил би энэ гэрээ янзалчлаа. Харин би бүглөөт. Чи бол намайг тэр дээшээ аваач ачил гоё. Чи өөрөө гар. Би тэ одоо усаар сэлж очих юм. Чи надад ч усан дамсгалт өгч чи. Үгүй. Усан дамсгалтаа өгч. Би sea lantern авах гээд байна би. Өө sea lantern чи чухал уу энэ base чухал уу? Үгүй би. Мо боол янзалчаал base хийж. Боол за би home above очихдаа заяа. Home. Bow. Тэг надад хэд өгч. Би шууд засч тусч өргөжлүүлээ sea lantern очиж. TPA here a big. Sea lantern. Чи TP toggle хийж тээ. За. За одоо. Чи зүгээр юу ч ихлэ харчих заяа. Тэр хэсэг нь. За. Яг манай base очиод West руу очиод West-ийн хан дээр байгаа заяа. Home base. Өө чи юу яа хөөе надад хөөе. Хэд өг. Зүгээр чи юу ч ихлэ хэр ангац юм хараадах. West л өгсөн те. Тий. West TNT can байгаа юм сүнэг ажилтаа тэрийг надад. Чи тэр хан хэр ангац юм харчихаа шүү дээ. За хараа. Нэг л хан юм уу? 2 3 хан юм уу? Чи юу ч харчихаа. Би харах гээд доошлж байна. Чи нэг бол надад троллдод байгаа юм уу? Э? Зүгээр харч. Би баахан кобл удаад авцсан шүү. Мөнгөний төлөөрэй чи гарцсан байв. Хааны амар доор тэнтэг канадсан юм уу? Доор шээ дээр байгаа. Дээр. Би бүр амар доош явчихлаа шүү дээ. Би дахиад хом або хийдэ. Нэг үсэн доошлж. Удлаа зүгээр яагаачгүй. Аа. Суугаа. Суугаа. Амар гол удаад. Нилээн том. Йоо, ирээд үргээд байгаа гэдэг чи. Бүр энэс инээдээ барихгүй микрофон хааж инээд. Би уул нэг өдөр хурж ирээд нэр хийгэлээсэн юм даа л гэж бодлоо шүү дээ. Дотроо бол метрээс нэг хурж ирэнгээ нэр хийгэлээсэн юм даа. Ой чи бейсээ шилээр хийх гэж байгаа юм уу? Юу? Бейс ер нь шилээр өнгөлөх үү? Тий, өрөөгөө. Өрөөгөө үгүй би эхлээд юу тавина шүү дээ. Тэгээ дараа нь шилээр зур юм юм гоёно би. Гоёлын юм юм шилээр их. Би бас шил оруулмаар ах. Ямар шил оруулах вэ? Тэгээ өнгөнөөсөө хамаарал. Миний өнгө ямар байна? Лидерийн өнгө байна уу? Home. Би дэше очиж үзет. Home аяч. Чи хараагүй байгаа юм уу? Одоо л тэр анзаараагүй нэг. Усан дээр амьсгалдаг юм асуухаас өмнө анзаарч хаж яасан чи. За баахан нумсан биш. Би л ханаа цэнхрээр хийнэ. Тэгвэл шалан дээр юу тавина? Grass тавина. Тэгээ мод ургуул. Grass аа. Мод ургуулна би. Чи одоо хайш юм. Би байшин барих гэж байгаа юм. Жинхэнэ байшин барих гэдэг юм уу? Тийм, би дотроо жижиг хэмжээний жинкнээсээ байшин барих гэж. Oh my god, survival тоглоод байгаа. Нар хийхин тулд Sea Lantern хамгийн гоё цэвэрхэн байх юм. Glowstone-оор явах. Sea Lantern олж ирнэ. Sea Lantern юу байхгүй нөө? Shop долгоо нөө? Shop байхгүй хаа. Чи надад spawn-аас нэг байгаа хаа. Чи хараач. Spawn-аас нэг аваад. Яг чав дааж өгч харагдаач. Shop байна уу харж штэ. Авч хараад. Shop гэж биччихлээ шүү. Shop байгаа хаа. Яаж би н авсан cobble оо зараатай эхлэв. Хэрэггүй бахан cobble авах болчих. Оо ямар азар яг авсантайгаа ижлэх үнээр зарагдана гэж чгүй шин чи 64 үнэ юм шүү. Хохирчлаа ш. Хөөе чи надад зарж яах гээд байгаа юм бэ? Дараа нь base мэс донуулвал хэрэг болно шүү. Зарчлаа. Дараа нь бодлоо. Зарж аа. Redstone, golden. Sell hand charcoal, glowstone. Яаж байгаа тийм хан дээр нэг баахан chest тавьсан байх нь салиат юм шиг. Chest-ийг одоо яаж цөөд юм байгаа. Чи энэ item нуудаа аваарай. Хогийн сарш. Наа чи миний байхгүй. Аа миний нөгөө нэг chest байгаа шүү. Би тэгвэл эдгээр бүгдийг clear лагд арилгасан шүү. Hopper, Creeper яг энэ юу юм бол 5000 үнэтэй. Ан чи XP байдаг те. Наа чи байгаа хаа. Sea Lantern байгаа хаа. Nether, Quartz, Blaze Rod, Soul Sand, Bomb. Наа чи нэг ямар ч юугүй юм байгаа. String юугүй юм. Нэргүү зүгээр тоотой битсэн байх. Байна уу? Мэдхгүй л авахгүй л. Энэ энэ төлөв юмд нь л аваалаа. Шинэ shop хийгээд би хийгээгүй юм болов. Энэ дээгүүр баха spawn. Spawn аа. Spawn руу. Spawn. Чи нөгөө талаар нь яаж үтсэн юм? За чи би нөгөө талаар нь очиж би нөгөө талаар нь очисон л та би нэг харагдсангүй шүү. Байхгүй баха. Одоо залхуурсан баха чи. Тэг санагдаад. Lapis, sandstone, wool, glass tent, obsidian, ender pearl, gravel, diamond, iron, lapis, redstone, coal, gold ingot, emerald, charcoal, glowstone, diamond байхгүй нөө. Сайн үзээ байгаа. Байхгүй наа гэдэг. Лол тороолцсон ч юм. Гэж шиг бодлоо. Би дахиад өөртөө оп өгч байгаа наа чи тавьчихсан. Оо за. Warp shop байгаа хаа да дахиад юм аал та өсөх гээд байна. Байхгүй наа чи үзэлтэй. Надад дахиад бол алдаа өсөх гэл гар шүү дээ. Энд юм тавиал яадаг бол эн чи юу вэ? А наа чи нөгөө sponge байсан шүү дээ. Sea Lantern. If admin on blah sign spy 64 Sea Lantern 50,000. Оо шууд 64-өр нэм үү? Яасан. За асуудал байна уу? Please farm лээ дөө. Яасан. Хээ хөр юм уу ядуу. Би rank up хийсэн юм аа өнөөдөр. Диа бүрлээ. А чи нэр big boss болсон гэлээ тий. Тий. Тааш тийм байхаа. Тэгээ мөнгөгүй болчихдоо шүү дээ. Одоо ийшээ гарч. Slash fly. Лезээ зодч 50,000 гол юу хүн байх вэ? Дорхно шүү дээ. Дорхноч биш л дээ. Чи инвенторыг чи дүүрч ижил 50,000 гол шүү дээ. Тий, инвенторыг дорхно дүүр шүү дээ. Өө яана миний helmet-ийг авцсан чи надад. Суугаа. No. Ви файл helmet-ээ өгсөн чи нэрээ. Өө би тэгингээ chest авчи. Миний chest байхгүй болсон юм нөө. Устаа хийсэн байл эзэн. Хараач энэ дээр байсан шүү дээ. Юу chest? Аа яаж авсан юм биш чи. Юу яриад байгаа чи. Наа чи байгаа шүү дээ. Юу авцсан гэдэг байгаа надаас? Үгүй энэ чи chest чи надад юу өгч л доо трактор өгч. Би чам фармлчаа. God damn. Байж байгаа хараач. TV 1 Ганц айгаал хэлэмжтэй. Trade big Амар өгч. Trade accept. Бум бум. Амар хянамгаа. За баяртай суугаа, баяртай. Гоё troll. Troll лоо суугыг зүгээр. Бид нар энэ өрөөгөө янзалж дуусчаа, тэгээд энэ episode дуусгацгаая да. Өшөө бид нар чи юу вэ нөө? А, энд ашиглаж чадахгүй warp shop, miss a time. За, miss time энэ үед ороод бөөнөрөө баг. Oh my god, мөн чинь бити зулгаад бай. Энэ үед ороод тэгээд бөөнөрөө энэ хэрэгтэй те. Энэс 64 дахин нэг авчи. Тэгээд энэс б б б б, энэс нэлээдэг аваад тэгээд home base. Тэгээд ер нь бол Мэс энэ хоёлоо орчоод энэ episode оо дуусгая да. Нэг нэлээ хэдэн хүн алчаад episode оо дуусгая да. Тэгээд энэ chest үүдийг би дараа нь янзалчихна. Вигц ч яах вэ? Blaze farm даад байж лээ. Энэ одоо юу enchanting table тавьсан юм. Хүний өрөөг одоо хогийн сав гэж бодд юм байх та. Баахан юм аа тавьсан. Даймаа чи. Яна хүрхгүй байх үү дээ. За, хүрхэн ч хүрхэл юм байна. Бум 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 бөрөө. Эм Big Envoid бил дээр бөөнөр нэг white scroll энэ төр авчих байлгүй дээ. Ирэх биш. Ядаж нэг хэдэн хүн алчих байлгүй дээ. Ирэх биш. Нэр хүрхгүй л юм шиг. Ингээл хөхөлч. Бум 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 бум. Энэ минийг аваа. Бум бум. Oh my god. Ингээд чи. Эднэрийг авахгүй болохгүй байна тий. Азар хурдан унах юм да. Энд нэг юм байна тий. Би ямар silk touch тай pick ээр цадаад байгаа юм биш. What the hell is this, man? Над руу хогоо хийж явчихж байгаа юм бах та. God damn it. Бум бум бум. Тэгээд энийг энэ дээр тавиад бум бум бум. А, тэгэл болоо шүү дээ. Энэ дээрхийг би бол бөглчин miss time ихөрэ. Энэ уу яллаа шүү. Ихөрэ. Бум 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 бум, бүгдийг хич. Ном сумаа орхиод шибэ. Энийг хоёр string тэй байгаа юм биш надад. Бум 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 бум, PV1 warp spawn заалчих байлгүй дээ. Миний баг хамаг god ч дээ. PV1 бөөнөр энэ god юугаа авчи. Эс энэ ой болж байна. Гэс санаад. Тийм айл хэдийн хүмүүс тулдаад эхэлсэн биш. Oh my god. Тэнд хүн юм ухаад байгаа шиг. За, энэ энийг байж л байж байгаарай. Chest вэ нүү гэдэг chest хайгаад яваад байгаа шүү дээ өнөр. Энэ хүмүүс бүгд ингэ chest ээ хүлээгээд суучтай юм байна л да. Тэрийг алчаалч. Chest авчлаа, chest авчлаа, chest авчлаа, chest авчлаа. Ха-ха-ха, надтай тулахыг хүсэж байна. Overload-а ажиллуулах. Ха-ха, зогтохгүй шүү чи надаас тийм амархан. Come on. Ха-ха. Ха-ха, yes. Энэ chest авсан болохоор би хөөж ин л да. Тэрнээс биш алга сонирхол алга л да. Sorry. Ямар ч transmog scroll нээл юм байна да. Нэ нэ юм байна. Энэ юм бэ. Цогтоочлаа god damn чинь. Big зээсэн үү? Аа, Big Station Ender барилчлаа. Тэнд нэг юм дугарч байна. Тэнд нэг хүн байна. Тэнд нэг хүн байна. Ийш Ender Pearl явах шиг болсон. Тэнд энэ. Тэнд хоёр. Хин ч хийсэн харавна. Манай багшийн хүн биш л бол тэ. Phoenix, Phoenix. Mr. Ender Studio. Phoenix ан. Оцогтоцсон уу? God damn. Тийм байх шиг байна. Өө энэ биг зодоо яах гээд байгаа юм бэ? Хүн харуулахгүй байх. Цогтоочлаа. Тийшээ цогтоочлаа тийшээ. Тэр. Дарара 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 да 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 дарара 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 да да дарара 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 дарара. Шог цогтоолохгүй шүү. Энэ бас амар гэртэй юм байна. Энэ wither effect өгчлээ шүү дээ. Oh my god. Oh my god. Enlighten орчлаа энэ. Enlighten орчлаа. Enlighten-тэй цусан дог болоо тэгээ Enlighten орчлаа. Тийш очи цогтоолохгүй шүү чамаагүй. Oh my god. Oh my god. Цогтоочлаа шүү. Хаана? Хаана? Оо энэ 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 энэ. Оо энэ Fox шүү дээ. Fox-ын юу хийж байгаа? Тэрний энэ хин алга болцохтоочлаа л да god. Ха-ха. Амар зэхлэн зэхлээ шүү. Ийшээ онцчих шиг боллоо доо. Тэр. Ха-ха. Зогтох нэ энэ үү? Бэлэгнэ чи. Бүгд зогтлоо л да. За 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 энийг одоо хөөгөөд бараг ашиггүй л ах л та. Mr. Ender Studio. Mr. Ender Studio. Хо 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 надтай тулах нь. Надтай тулах нь. Хаана? Ender Studio хаана? Цогтооч юу? Цогтоочлаа. Аймхай юм аа энэ хүмүүс. Warp repair PvP дэх хүм байна уу гэж асууч байна. Spirit дөрөвтэй байсан шүү дээ. Boom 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 boom. PvP хүн байхгүй юм бах та надтай. Олигтой хүн байхгүй юу? Phoenix Bix-тэй нэг PvP-д үздэг юм билүү? Аа, барахгүй баха. Warp spawn. Spawn дээр хүлээж бай. Phoenix. Хүн алга те. Алга биш. Transmog scroll авчлаа л да. Хин хараад байна гэсэн чинь нөгөө skeleton байсан. Тэнд нэг хүн байна. Тэнд нэг хүн байна. Тэнд нэг хүн байна. Тэнд нэг хүн байна. Ender Studio. The Master PvP. Ender Studio Master Preview. Энэ мүгэ юу наа цохиод. Аксер нааг алах нэ. Аксер нааг алах нэ. Ха, Ender Pearl нь ажиллах байлцсан ш. Ender Pearl-ийг бүгэлжлээ шүү. Oh my god, ямар ядаргаатай байтай юм бэ. Тэр string-тэй оч. Тэнд ээ. Тэгэд string-тэй аваад 11 гэнтэй чи идэхэр зогсохгүй бол болохгүй л даа угаасаа. Оо. Нэг юм гарчихсан боллоо. Хаашаа на Ender Pearl чи? Хаашаа на Ender? Энэ. Өө энэ Grand Miner шүү. Хаашаа на Ender Pearl чи? God damn. Та хоёрыг алан даа. Энэ хэнц юм уу? За яг хэнцтэй нэг тал болол алч. Grand Miner-ыг алнаа. Хөө бүрээ гацаад байдаг наас энэ үр. Ender Studio өглөө. Ender Studio өглөө. Өгцөн. Ender Studio өгцөн. Тэр тий. Grand Miner бүр амар гацаад байна л та. Хайчи тий. Өөр хүн байхгүй өөр ойлгохтон. Темка Fever шүү дээ. Тэрийг очиж ална. Oh my god. Темка чамтай асраа алахгүй. Би Fever-ыг алах гэдэг л та. Энэ амар гэртэй байна л да гол нь. Дөрөв бүр амар гэртэй байсан юм л та. Яга сэлмэн хайчихсан юм надраа. Темка надад үзэх гээд байгаа юм бах та. Ямар сэлэм хайчих вэ? Knockback headless-тэй сэлэм л байгаа юм уу? Эднэр яах гээд байгаа юм бэ? Надтай нэгдэх гээд байгаа юм бах та. Ender Studio, Ender Studio. Цогтоочлаа. God damn it. Аимхай юм аа. Тимк Master Fever 2 надтай нэгдэх гээд байгаа юм. Энэ ч угаасаа манай талын юм л та. Бараг төрөөс болох гээд байгаа юм л та. PV тхэн PVP дэх зэрэг тэ зэрэгтэй хүн алга уу гэж асууч. Арай арай гинэ. Темка чи хэний багийнхан? Эм хүү. Юу вэ? Ямар олон хүн байгаа юм бэ? Темка. Raiders гэдэг багийнхан юм байна шүү дээ. Манай enemy lab биш л юм байна. Хүн алгаа те. За би тэгсэн чи. Оо за за. Би хүн алга уу? Алга уу? Итгэлтэй байна уу гэсэн чи. Би хүн алгал юм шиг байна да. Төрний хэнийг Phoenix-ыг алдсан бол нэр. За за харин харин. Warp shop. Хүрлээ PvP King-ийг King-ээс хүн болгон айчлаа л да. Тэгээ чи хүмүүс жоохон шарыг хөтлөө. Энийг хүрлээ хакер гинэ. Энийг хаяад бум бум. За болоо. Home a base. Easy гэвч. Нэрийг авч. Энэ юу вэ? Баахан хог chest шүү дээ. За энэ chest-үүдийг дараа нь янзлана. Өнөөдөр үз энийг дуусгаад тэгээд эпизодоо дуусгацгаая. Бум бара бум. Бум. Миний chest-энд хүрвэл өгсөн гэдгээ мэдж байгаа хэлгүй дээ би гэж. Өхөн гэдгээ мэдж байгаа хэлгүй дээ би гэж. Энэ chest энэ дээр байгаа бүх chest-үүд миний chest. Хохоо. За энийг нэг бүглэт хий. Бум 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 бум. Хинийш толгой яваад байгаа юм. Fly. Шүбэ. Бам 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 бам. Бара ба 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 ба. Эпт авахгүй чи эпт шүү дээ. Эпт үнийг эпт авахгүй. Тэгэлж одоо би ерөөсөө эпт хүн авахгүй. Учир нь 6 хүн байх хангалттай. Эп хүү хин байгаа вэ гэхээр Хүрлээ, Biggs, Yokokonoma, Candyman, V-Faisal, Apex гэдэг байгаа. Apex одоо хөдөө байгаа болохоор бас орж ирэхгүй л байх л та. Тэгэж бодоод байна. V-Faisal ч гэсэн хөдөө байгаа. Biggs миний трактэй хэлбдийг аачаа. Би тэр уулын трактэй хэлбдээ хүмүүсээ дайрсан бол баг 3 зөхөл алах байсан байхгүй. Strength 4 гэдэг чинь бас л амар шүү дээ. Амар. Яна энэ хөрхнө үү? Хөрхөл хөдөө ирэх биш. Oh my god, хөрдөггүй. God damn it. Улаан өнгөтэй байхгүй. Энд чи ямар клей нэлээ? Оранж юм байна шүү дээ. Энд нэг оранж шиг юм байх шиг л байсан юм да. Тэртээ тэр үеийг яахаас хойш. Нэгэд нэхэс л хойш нээж үзээт. Red л гэж байна да. Оранж гэж байна уу? Гол нь red. Оранж шүү дээ. Yes. Дахиад шүү дээ. Энэ хоёрыг ашиглаад бум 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 бум. Ингээд манай өөрөө ер нь бол ингээд болчж байгаа юм а. Тэгээд glowstone маань хаана байна? God damn. Glowstone энэ ах шиг байна. Яаж хийх вэ гэхлээр ингэж тийм билүү? 1 2 3 4. Тэгээд 1 2 3 4. Бум бум. Ингээд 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 гээд гээд бум. Одоо удахгүй яг ямар өсөг гарч ирэхийг та нар харах болно. Хэ хо хо. Хөрлөө гэдэгт ордог өсөг гараад ирлээ гэж тааж хараа. Гэтэ бид нарт энэ зөндөө олон glowstone тасвал энэ дотоо, энэ дотоо, энэ дотоо, энэ дотоо. Тэгэд би бүх ханаа яг ингээ хий өсгөр яана. Оо. Ямар гоё сөдөртэй. Бухана яан, тэгээд энэ шалаад яан засан дээврээ яг chaos-гэр болгоно. Тэгээд баахан chest тавих л бах та. Chest тавих уу эсвэл chest л тавих бах та. Бүүм, энийга тавиад одоо нэг хідэн grind хийж яаж юу нэ. Устай малгай өрөөгөө хийгээд тийм нэг god damn. Bigs миний drunk-ийг өг тэгвэл drunk-тай хэлэн манд байсан бол trade a big. Trade accept өгөөч, god damn it. Noob trade accept trade bigs. Boom. Aquatic штэ. Энэ чинь нөгөө усан доор амьсгалдаг байдаг чинь. Энийга зүгээд boom. Oh my god, ямар гоё харагдаж байна. Slash fly. Хөө, яах гээд байна гэлж чинь. Хөдлөхэд хаа. Oh my god. Fly. Oh my god. Stop pushing me, noob, you noob. Fucking noob. За, яаж байгаарай. Одоо ингээд энэ episode дууссан, дараагийн episode уулзлаа. Түр баяртай.